Улсын их хурлын дарга эрх мөгшөөдэй. Монгол Улсын их хурлаас улс төрийн хэл зэрэгт хэлмэгдсгийг цагаатгах дэдэнд нөхөн олгор олох тухай хуулийг 1998 онд баталсан бөгөөд цагаатгуулах тухай гомдол гарах хугацааг 3 удаа, нэхэмжил гарах эрх хөн хэлцэх хугацааг 4 удаа сунгасан байна. Хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 3-ийн 3, 12 дугаар зүйлийн 12-ийн 3 заасан улс төрийн хэл зэрэгт хэлмэгдсэн гэж үзэж байгаа этгээдүүдийг цагаатгуулах тухай гомдлыг хүлээж авах хугацаа 2011 оны 12 дугаар сарын 30-ны өдрөөр дуусгор болсон. Өнөөдрийн байдлаар улс төрийн хэл зэрэгт хэлмэгдэж цаа зарахулсан болон хорь хэлээр ялаар шийдгүүлсэн хэлмэгдсгийн үр хөвгдүүд эдүүгээ доот толон 80 настай болж одоо 400 орчим амьд сэрүүн байна. Өндөр настай, ядуу амьдралтай, өөрийн гэсэн гэр оронгүй, хамгийн бага тэтгэвэр эсвэл тэтгэвэр авдаггүй нийгмийн эмзэг түлх тамаар хүмүүс эдний дунд дийлэнх нь байна. Учир нь хилмигдсэн иргэд тэдгээрийн одоо амьд сэрүүн байгаа төрсөн хүүхдүүд нь улс төрийн хэл зэрэгт дам хилмигдэж эд хөрөнгө, нэр төр алдан, тухайн цаг үеийнхээ нийгэмд эсэргүүний гэр бүл хэмээн адлагдаж байнгын хараа хяналтоор эрхэн хязгаарлагдж байсан тул сургууль сурч боловсрох ажил хөдөлмөр эрхлэх зэрэг боломж нөхцлөөр дулмаг байсан юм а. Нийгмээс алхам тутамдаа гадуурхагдж хүн төсөв амьдралыг дуулсан ба энэ нь тэдний ирээдүйн амьдралд ах хэдэн нөлөөж ирсэн байдаг. Эдгээр иргэдийн тоо цааш төдийлөн нэмэгдэхгүй учир хилмигдэж цаа зарахулсан болон хорь хэлээр шийтгүүлсэн хилмигдсгийн төрсөн нэг хүүхдэд нэг удаагийн нэмэлт олгор олгохоор хуулийн төсөлд тусгасан. Хуульд нэмэлт өөрчлөлт оруулан нөхөн олгорыг 3 жилийн хугацаанд олгохоор тооцоолж үзэж засгийн газраас санал авсан. Энэ саналын дагуу нийтдээ 3 жилийн хугацаанд 15.5 тэрбум төгрөгийн зардал гаргахаар байна. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл 2014 оны 12 дугаар сарын 25-ны өдөр 24-р зүйлийн 24-ийн 6 заасны дагуу улсын комиссийн жилийн ажлын тайланг авч хэлэлцээд 66 дороо 39-р зөвлөмж гаргасан байдаг. Энэхүү зөвлөмжөнд уг хуулийг эцсийн удаа 2 жилээр сунгах, энэ хугацаанд цагаатгадаггүй иргэдийн хэргийг шалган цагаатгах, улмаар цагаатгалын комиссийн үйл ажиллагааг дуусгор болгох чиглэл өгсөн. Улс төрийн хэл зэрэгт хэлмэгдсгийг цагаатгах, тэдний дөхөн олгор олох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд дараах зарчмын шинжтэй зохицуулалтыг тусгасан. Үүнд өмнө нь орон сууц, гэр болон түүнтэй тэнцэх нөхөн олгор аваагүй улс төрийн хэл зэрэгт хэлмэгдэгч хэрв хэлмэгдэгч нас барсан бол тэдний эхнэр буюу нөхөр хэлмэгдэгчдийн амьд байхад нь төрсөн болон үржилж авсан түүнчлэн хэлмэгдэгчийг нас барснаас нь хойш 10 сараас илүүгийн хугацааны дотор төрсөн хүүхдэд нэмэлт нөхөн олгорыг нэг удаа олгохоор тусгаж өгсөн. 2. Улс төрийн хэл зэрэгт хэлмэгдэгчийг цагаатгах тэдний нөхөн олгор олох тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 3, 12 дугаар зүйлийн 12-ийн 3 заасан улс төрийн хэл зэрэгт хэлмэгдсэн гэж үзэж байгаа этгээдийг цагаатгуулах тухай гомдлыг хүлээж авах хугацааг хуулийн төсөлд тусгагдсан батлагдсан өдрөөс хойш 2 жилийн хугацаанд байхаар төсөлд тусгасан. Ингэснээр тагнуулын ерөнхий газрын тусгай архив татгалагдж байгаа хэргийг шалгаж дуусгах, цагаатгах, нэхэмжил гаргах нөхөн олгор зэрэг асуудал шийдвэрлэгдэх хэрэгцээний орчин бүрдэнэ. 3. Хуулийн зарим нэр томьёог одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуульд нийцүүлэн өөрчлөхөөр тусгасан. Тухайлбал улсын аюулгүй байдлыг хангах газар гэж 98 оны хуулиар батлсныг тагнуулын ерөнхий газар гэж өөрчлөхөөр тусгасан болно. Эрхэм гишүүдийг хуулийн хэлэлцэн одоо нэмжиж өхийг хүсье. Баярлалаа. За, санчин төгсшөнд баярлалаа. Төслийн талаар төрийн байгуультай байнгын хороо санал дүгнэлт гаргасан. Санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн Бямцэг танилцуулна. Бямцэг гишүүнийг эндэрт өрчөө. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын